Ингээд цэцэрлэгтээ явахгүй ингээд аав ээж хоёртойгоо Солонгост ирлээ. Цэцэрлэгийнхээ ангийн багшид юу гэж хандж хэлэх вэ? Бин багштай. За би багш ч одоо үзэндээ чамаа. Амна башаа. Энэ ингээд камер харахаараа ингээд хүмүүлээд байдаг. Э? Гадаа бараа орж байна. Тана том хүний юуг нь ингээ өмсөлцөө. За бид гурван маань өглөөний цай уух гээд явж байна. Өчтөр гадаа үнэхээр гоё байсан. Өнөөдөр амар бороо орж байна. Агаар бол айгүй гоё. Гэтэ бас нилээ бөхчм юм байна. Ба бабаш. Эдээ энэ ам үгүй. Одоо чи За. татсан. Одоо бачи. Чи энэ занг бачи. Амар гоё. За энэ хавар жоохон явлаа. Тэгээ явсаар байгаа тийм гоё нэг хөөхөн хүүхдийн тоглоомын газар ирчлээ. Хансаа загнуулаастай хүүхэд угийн ус харахаараа бороо харахаараа зүгээрээ чаддаг юм шиг байна. Гутлаа норгоцсон оо. Манай солонгос залуучууд бол ёстой ганганаа байрс дийлдэг юм байна. Тэгээ яж арьс нь их гоё, үс нь их гоё өнгөтэй. Тэгээ солонгос эрэгтэй эмэгтэй хүмүүс чинь хувцсны загвар гэж хэлсэн үнэхээр мундаг байна. Гадаа амар гоё дулаахан байна. Бороо орж байгаа ч гэсэн айгүй гоё дулаахан байна. За эхнэрийн зургийг ав гинэ. Эхнэрийн зургийг авцгаая. За ингээд оройдоо бас тэ солонгос ирснийх гоё чикен захиалж идлээ. Хамтдаа амсцгаая. Самартай юм уу? Мм. Гоё. Солонгос нөө жоохон халуун нөө миний хөлтэй идчихсэн. Тэсээ нэг чикен захиалаа тэгээ хажуугаар нас гоё догбугитэй соустай чикен захиалцсан байсан. Тэгсэн чинь эхний чикеннээ идсэн чинь бараг цадчихлаа. Гэтэ үнэхээр порц нь айгүй их юм байна. Тэгээ амт нь бол үнэхээр гоё юм байна. Манай буудлын маань Sunshine Seoul гээд Ганнамд байрладаг зочд буудлын юм байлаа. Айгүй гоё газар. Тэгээ би бол яг энд анх удаага яг Сөүлд ирж байгаа. Өмнө нэг эрэхтэй Бусаанд ирж байсан. Сөүл бас их гоё юм. Тэгээ сансныг бодвол жоохон чихтэй байд. Ер нь ихтэй яхаа яг нилээн чихтэй тэгээд байдаг юм байна. Аа тэр ингээ үүдэнд үлдээгээ явчихсан юм байна. Ашгүй юм жижигэн чикен байна. Яа, манай хасаж аяг маяг зүгөө том болцсон тий. Догбугитэй ээлжтэй хоёр дахь чикен маань ирсэн байна. Хамт. Хоёулаа л гоё. Мм, догбуг гоё. Байж өмнөх чикен 10-аас 9, энэ чикен 10-аас 8. За бид бүхэн өнөөдөр Ханган орно, Мёндон орно. Тэгээ одоо хамгийн гол өнөөдөр өөрсдөө метрод нь Солонгосын метро бол гайгүй байхаа л гэж бодож байна. Тэгээд эвтэйхэн шиг яаж байгаа л метрод бол очин доо. Метро туусан хүмүүс яхаа өглөөнийхөө цайг унаа. Миний хүү хараа хансуу хараа инээдтэй юм авсан байна. Би толгойг нь хазна. Хазна. Нөө толгойс хансуу хаз. Энэ аав. No. Кофе гоё шүү дээ. Амстай. Аа, гурван буудал яваад боно. Сая нэг дэлгүүрээс нэг ёо метроны карт худалдаад авчлаа. Тэгээ 10,000 воноор цэнэглүүлсэн. Апкужоноос Оксоро явдаг чиглэлээр метронд суугаараа гэсэн. Яксо дээр бонаа. За, Squid Game-ыг авч ирсэн метроны буудал байна. Яксо. За, Ханганд ирлээ. Хам мөрний хөвөө. Эхнэрийн өрхөө өнжиг живүүлдэг газар мөн билүү? За, энэ гудас маань 5000, ширээ маань 3000. Өдрийн түрээс. Яа яа. А яа яа гэх нөгөө бичлэгээ явж. Тэг хайр нь яваад ирээ. Орж ирэхэд нэг идэх юм хум зарж байсан. Тэндээс нэг уух юм, идэх юм бас авчираад гоё сууд юм байна. Нэг авч. 2고. Тэг нэг авч. 네, 하나. 자, 1 Хоёрыг авч. Солонгос бол эрснийх бол сайхан гоё гоё юм итгэл санаа байна да. Хөм. Заасан. Яхав дээр юм. Би өөрөө засан бас тийм сайн биш үү те. Хольж идэх. Мм. Нүн гоё юм байна. Энэ үдэн шарсан үдэн байна те. Биш ээ. Энэ шиг үдэн биш дог. Шарсан дог байна. Хансуу энд амьдэртэй тий. Хансуу намайг бол үдэн иддэг. Би үдэн Нэг байж байгаа. дургу. Мм. Гоё. Мм. Мм. За, манайд гоймоо авчирсан. Яа. Харахуул харагдахгүй байна. Янз юм астай. Янз юм байна штэ. Хам мөрний хөвөөнд ингээд аа Солонгос амьдралын юм шиг л зүгээр хоолж байна дөө. Өнөө баямтай гэж юу штэ. Чин ш бро. Тэгээ сонгоод авах. Энэ багтай юм. Ер нь бол их залуучууд ирд юм байна. Тэг манайхан сайхан өдөр ингээ сайхан арх пив, сөөжөө пив бол сайхан уугаа сууцгаачтай юм байна. Майхантай ирээд бас зарим хүмүүс л оройд бас хончдог гэж байна. Тэг өдрийн цагаар айгүй их хүнтэй байт юм байна. Гадаа айгүй гоё байна. Зарим хүмүүсээс энэ ч бас яг ажлынхнаараа ирсэн бас ажиллаа хийгээ сууж байсан. Ширээ мэрэгээ засцсан. Тэг компьютераа том дэлс гаргаад ирсэн ажиллаа яриа сууж байсан сүүдэрт. Дуу алдаал, уулга алдаал, эрхлээл, орилол хосууд нь бол нас масны бол хязгааргүй л эрхэлдэг юм байна. Өвөө эмээнэр бас л мунаг эрхэлж байна. Бас л зүтгүүлж штэ энд чи хосын амьдралыг бас л. Нүгөө болгоомжтой унваа. За ард нэг гоё усан онгоц явж байна. За манай жавха одоо эдэг курс хэлээ. Одоо Korea University-гийн нэгдүгээр курсын оюутан байна. Энэ Солонгосоор хэр удчих вэ? Одоо жил болох чинь. Хэдэн жил сурлаа? Дахиад одоо 4 жил сурчаад харина. Тэгээ өчтөр өнөөдөр тэгээ маа жавхаа маань бид горыг бас гоё дагуулж яваад гоё юм үзүүлж байгаа. Ээ, ядаас айгу баян чи ганцаараа байдаг хүн чинь бас гоё юм баярлдаг байхгүй юу? Аа. Тэгээ ингээ хамт бужигнж байгаа явчингууд нь бас нэг хэсэг сонирн боллоо болно. Байх те. За тэгээ Солонгостод автобус нь 24 цаг юм байна. Зогсохгүй байнга явж байд юм байна. Энэ Солонгосчийг халуун юм байна. Тэгээ Солонгосчууд их ярьдаг юм байна. Ice Americano-г Солонгосчууд зохиосон гэж бас өөрсдөө их ярьдаг гинэ. Янзын сайхан мөстэй Американо л авч явах бодол төрж байна да. За ихтер дэлгүүр орж Американо авчирна гэсэн мөстэй Американо. Бас халуун байна. За бид бүхэн маань ингээд Мёндонд ирсэн явж байна. Энэ хавар жоохон шопинг хийж агаад тэгээ оройны Мёндоныг бас гоё харнаа. Тэгээ энэ Солонгосын яг хот төв хавцаа амар дуу чимээ ихтэй юм байна. За бид бүхний ирсэн бас нэг зорилго байгаа. Юу вэ гэхээр Намуунагийн хараагийн тэгэлхээр ирсэн. Солонгост бас энэ бас яг лазерын имчилгээ айгуу сайн байдаг болохоор бид бүхэн манаас эмнэлгээ сонгоод ирсэн байгаа. Мөн үү. Тэгээ нэг машин дотроос нэг хоёр монгол хүн цогтоо сайн уу гэж байна. Мөстэй американо. Оо ямар гоё юм бэ. За, Мёндонд ирлээ. Ийм гоё гудам байд юм байна. Энэ зүүн талаар бол дандаа хоол унд байна. Баруун талаар гоё дэлгүүрүүд байна. Энийг идэхүү. Алин авах яасан? Алиг. No. Нэшэт. Yeah. Вау. Өлсөж байна. Энэ маань нэлээ хотын төв зам дагуу явж байгаа болохоор хоолны газруудаас олигтой харагдахгүй байна. Гэтэ энэ хавийн Үзэмж бол ёстой үнэхээр гоё юм байна. Байшин байрлал, ургамал, өнгө үзэмж, хоолны газар хайгаа олддгоо. Солонгос энгийн хоол идчихэхээр яг манай Монголд байдаг солонгос хоолны газар бараг байдгүй юм байна. Йоо. Халуун ногоотой. Өлсөөд бүр бибимбапа зүгээр нэг 3 халбагдаал дуусгачлаа. Шөнийн Мёндонгаар явж байна. Гоё юм хом нь асаад гоё гэрэл хийгээ ороод янз юм байна өө. За 5000 вон гинэ. Монгол мөнгөөр нэг хэд юм бэ? 12500. Солонгос гүзээлзээ. За харж байна. Бид гурав маань өөрсдөө метродод харж байна. Одоо ч өөр тэгээд өөрсдөө метроддаг болчтой. Нилээ ядарлаа, нилээн ч явлаа. Метроноос гараад ирлээ. Буруу газраар гарч ирээд буцаж ороод тэгээ зөв газраараа гарч ирсэн байт юм аа. Тэгээ Солонгост ирсэн бас хамгийн чухал ажил байгаа. Тэр маань эхнэрийнхээ хараагаад тэглүүлэх байгаа. Тэгээ маргааш өглөө 9 цагаас лазерын имчилгээтэй. Тэгээ та бүхэндээ бас ямар хуу үйл явц болд юм байна. Хэдэн төгрөг болд юм байна. Аль чадлаараа бас гоё та бүхэндээ бас харуулах болно. Тэгээд маргааш айгу чухал өдөр. Одоо нэг дэлгүүр орсоо жоохоо идэх юм авчаад уул жантаа гомын захиалж идэх гэсэн яг үндэ ядраад байна шүү. Ороо шууд амарлаа. Ава, одоо би одоо гэдэг юм хий. Өө тгий нэрж орж байгаа хэдий хамт хийх үү? За өрөөндөө орж ирсэн. За бид бүхэн нэг том ортой өрөө захиалсан байгаа. Йоо ёо нороо нороо. Бид гурав нөгөө гадаад явхаар хансуу маань ганцаараа онтдгоо тэгээ дандаа нэг том ортой өрөө авчдаг. Энэ тэгээд бас нөгөө нэг Гангнамынхаа бас төв хэсэгт болохоор бас хөөхөн үнэтэй. Өдрийн за 5 хоногийн бол нэг 3 сая болж илүү. Ер нь бол нилээ үнэтэй бодлаасаа. Хансууг өнөөдөр авсан юм. За нааш. Оо зүүн ард нь байна уу? За би ингээ нүүрэн дээр гурвалжинтаа. За. За сайн уу. За Squid Game-д ороход бэлнэ үү? За нааш. Эхний даалгавар бол юу вэ? Юу вэ? Гурвалжин сонгоцсон юм уу? За манай хүн хийгээд эхэлсэн. Яаж аа? Хурууга боломжтой миний хөө. Аа сайн байна. Баяр үргээ яадаг лээ? Хожихоор яадаг лээ? Ее баяр үргээ хансуу ялсан ангичээ. Зөв. Солонгос гүзээлзгэн. Үгүй би энэ байсан чи энэ байсан. Аваас. Ийшээ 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 ийшээ. Энэ хансуу сураад байгаа юм шиг. Ийшээ. Аа ийшээ. Гараа ангуул. Гараа ав миний хөө. Оо за унсан. Хансуугийн гүзээлзгэн унсан бай. Босохдоо толгоо зөхөөс. Аваас. 10-аас гэж сурцсан байгаа шүү. Аваас. Мянга. Мянга. Тийм гоё юм уу? Миний гойн хоёрыг. Хөө 10-аас 1000 гэнэ. Хансуу ер нь гүзээлзэнд айгүй дуртай. За тэгээ бид гурван маань өдөржингөө явлаа. Нилээн ядарлаа. Тэг өнөөдрөөс Солонгосын бас гоё гоё газруудыг үзлээ. Тэг үзүүлсэн жавхаад үлээс үнэхээр их баярлалаа. Дараагийнхаа видеогоор маргааш уулзцгаая.